За цасаар шуурсан өглөө ажил хайж байсан хувийн хвшлийн автобус компанийн нэгдэж Улаанбаатар автобус нэгтгэл гэсэн нэрийн дор хамтдаа нэгдсэн байна. Тэд нийслэлээс зохион байгуулсан нийтийн тээврийн парк шинчиллийг за арийн хаалгаар зохион байгуулсан гэж мэдэгдэж байгаа юм. Мэргэжлийн хяналтын байгууллагаас батлагдаагүй хятад сэлбэр Монгол улсад угсарсан автобусаар парк шинчилэл хийхийг эсэргүүцэж байгаа юм. Туршилтанд ороогүй стандарт аюулгүй байдлыг нь тогтоогоогүй автобусаар иргэдэд үйлчлэх нь хэтэрхий аюултай гэж мэдэгдэж байна. Тэгээ хамгийн гол нь энийг юугаар залгаж байгаа гэхээр Монгол инженерийн бүтээл гэж яах вэ? Бид нар энийг бол эсэргүүцэхгүй. Монгол инженерийн бүтээл гэдгийг бол эсэргүүцэхгүй тийм ээ. Хамгийн гол нь үйлдвэрлэл гэдэг юм юу ч яваагүй байхгүй. Зүгээр л угсрал урдаас оруулж ирсэн сэлбийг угсраал энэ автобус болчих. Тэгээд төрийн өмчит компанид шуужчих яахгүй улсын хувийн хвшлийн компаниуд татгалзангууд төрийн хвшлийн компанид тодорхой эрх бүхий фракцийнхаа алтан газ фракцийнхаа гишүүдийн дагуу тийм ээ энэ хүмүүсийнхаа эрх мэдлээр л шахаж гин гэсэн. Туршилтанд орсон тийм дүүд. Энэ чинь автобус чинь ямар нэгэн тээврийн хэрэгсэл чинь дүнэлтэнд ороод осол аваард ороход осол аваар яаж багасах вэ тийм ээ тэр талаас нь аюулгүй байдлыг хангасан туршилт зөндөө тийм юм байдаг байхгүй стандарт хангах зориулттай. Тийм юм юусоо байхгүй. Орж ирэл сэлбэг угсрагдаад автобус болоод шууд үйлчлэгийн дохд үйлчлэж байгаа. За эдгээр мэдээлэл хийсэн хүмүүс Монгол Улсад үйлдвэрлэсэн Экобус компани автобусыг чанаргүй гэдгийг хэд хэдэн зүйлээр батлахыг оролцсон юм. За Хятадаас болоо Солонгосоос орж ирж байгаа автобусны дундаж нь 45,000-аас 80,000 Америк доллар байгаа бол Монгол үйлдвэрлэсэн Эко автобусны нэгийнх нь үн 160,000 ам доллар байгаа юм. Экобус компани автобус стандартын шаардлага хангаагүй гэж тэд үзэж байгаа. Мөн үйлчлэхэд гарахад аюулгүй туршилт огт хийгдээгүй гэж хэлсэн юм. Үнэхээр хин нэгний халаасны компани учраас 20 Эко автобусыг хотож шахсан уу гэдэгт бид албаны хүнээс тайлбар авсан юм. За Экобус компани мэгдэтэйч байгаагаар Монгол улсын бүхий л стандартыг хангасан хорт удааны ялгарл хамгийн багатай автобус үйлдвэрлэсэн гэлээ. Мөн тендерт оролцсон гэдгээ энхүү албан ёсоор баталж байна. Улаанбаатар хотод нэг 2,000 орчим автобус бол явж байгаа. Тэгээ энэ автобусны гүйлт насжилт нь бол дуусчихсан байгаа. 600,000 км явцсан гэж байна. Тэгэхээр энэ 2,000 автобусны парк шинжилгээ асуудал бол тавигдчихж байгаа. Тэгэхээр энэ парк шинжилтийн мөнгөнд дүн бол 2 тэрбум орчим америк доллар асар том мөнгө урсгал байгаа. Тэгэхээр энэ мөнгөн урсгалыг Монгол улсад 22,000 хүний ажлын байр бий болгож шингээж үлдээх үү, технологи нөтгшүүлэх үү, үйлдвэрлэлээ хөгжүүлэх үү, аль эсвэл 2 тэрбум доллараар гадагшаа гаргаад долларынхаа ханшаа өсгөөд эдийн засгийн үржиг хямралдаа улам их оруулаад ингэж шийтгүү гэдэг дэр бид асуулт асуух хэрэгтэй. За 10 жилийн өмнөөс бид Монголд тарилабус болоод жижиг аврын автобусыг үйлдвэрлэж эхэлсэн. Өнөөдөр өөрийн нөөцтэй тулгуурлан автобус үйлдвэрлэж эхлээд баггүй хугацаа өнгөрсөн. Иймээс их хурлаас болоод засгийн газраас тогтоолууд гаргаж Монгол улсад үйлдвэрлсэн стандарт хангасан бараа бүтээгдэхүүнийг монголчууд өөрсдөө худалдаа авах ёстой гэдгийг дэмжиж байгаа юм а. Энийг тогтоол болгон баталгаажуулаад байгаа. Тэгэхээр сая 8 компани тендерт орсон гэж би түрүү хэлсэн. Эндээс хамгийн бага үнийн саналаараа бид нэр шалгарсан байгаа. Тэгэхээр тухайн үедээ тэр компаниуд евро 4 хөлгүүртэй автобус оруулж ирээгүй, евро 3-та, евро 2-та автобуснуудаар санал болгосон юм байна. Технологи шингээлтээс хамаарна, тэ. Тэгэхээр Улаанбаатарт одоо агаарын бохирдол бол нилээн актуал чухал асуудал болчиход байгаа. Тэгэхээр та ялангуяа автобусны буудлын дээр зогсож байгаа иргэд бол одоо хотуудаа бол хордож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр огт утаа гаргадаггүй автобусаа игэл бид нар санал болгоод байна шүү дээ, тэ. За дээр дурдсан ёсоор их хурлаас шийдвэр гарч Монголд үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг худалдаа авах засгийн газрын тогтоол батлан гарсан юм. Энэ дагуу нийслэлийн засаг дарга Экобус компаниас автобусыг нь худалдаа авсан байгаа юм. Нийтийн тээврийн парк шинжилгээр цаашид хот олон тооны эко автобус худалдаа авах нь тодорхой боллоо. Үүнийг дагаад 500 орчим монгол хүний ажлын байр шинээр бий болж байгаа юм байна. Бид үйлдвэрлэгч улс болохоор зүтгэж байгаа. Тэгэл энэ хүн мөрөөдлийн эхлэл болсон Монгол автобусыг дэмжихийг инженер техникийн ажилчид хүсэж байсан юм. За ямартай ч одоогоор энэхүү компани үйлдвэрлэсэн 20 ширхэг автобусыг зорчигч тээврийн нэгтгэлийн автобус 3 компанид хүлээл гэж өгөөд байгаа юм. Өвөл цанхан цандахгүй байгальд нөлөөлөх хор нөлөө хамгийн бага гэдгийг үйлдвэрлэгчид энэ үеэр мэдээлж байлаа. Хотод өнөөдрийн байдлаар 2,000 орчим автобус үйлчлэхэд явж байгаа.